жинхэнэ тоос өргөшиж юу хэлэх вэ? Хугарахгүй ган хоолой. Тоосыг танхимд орхоос өмнө шүүгч, түүний хуваарлагч хос танхим. Тоосыг аргаш гаргахад ахин шүүх хэпа шүүлтүүр. Ашиглахад хэлбэр хуван зэр сав. Энэ бүгдийг Samsung брендийн албан ёсны төлөөлөгч PC Mall танд сануулгаж байна. Та PC Mall-оос Samsung хөргөгч, угаалгын машин авбал уг тоос өргөшийг бэлэглэх болно. Утас 7131 3535.